Ойрын минь төргийн үзэгчтэй та бүхдээ MSN-с мэдээллийн хөтөлбөрийн баасан гарагийн дугаарыг танилцуулах гэж байна. Анхаарлаа хандуулна. Том төрөөс ухаалаг төр рүү эрдэм шинжилгээний хөрөл боллоо. Орон нутгийн хөгжлийн сангийн мөнгө аймаг сумдын хөгжилд ихээхэн түлхэц болж байна гэр. Иргэд нийгмийн даатгалаа онлайнаар төлөх боломжтой боллоо. Улаангаан политехник коллежийн ойднуудын 70 мянган төгрөгийг хичээл суугаагүй цагийг нь хасаж олгодог байна. Цогтугаар үйлдэгцэн гэмт хэргийн тоо өссөн байна. Одоо эдгээр боломжсод мэдээллийн дэлгэрэнгүүд анхаарлаа хандуулна. Өнөөдөр аймгийн засгийн хамгийн газар Германы хамтын ажиллагааны нийгэмлэг орон нутгийн тогтвортой хөгжлийн институтэс хамтарсан том төрөөс ухаалаг төрлийн эрдэм шинжилгээний бага хурлыг зохион байгууллаа. Тус бага хуралд аймгийн засгийн хамгийн газар иргэдийн төлөөлөгчдийн хурал бүх сумын засаг дарга нар болон аймгийн төвийн төрийн байгууллагын удирдлага дарга нар оролцсон юм а. Мөн Германы хамтын ажиллагааны нийгэмлэгийн төв байгууллагаас дөрвөн төлөөлөл хүрэлцээрж оролцлоо. Том төрөөс ухаалаг төрлөө бодлого аймагт хэрэгжүүлээд жил гаруй хугацаа болж байна. Энэ хүрээнд аймгийн засаг даргын мөрийн хөтөлбөр тусгасан зорилтуудаа том төрөөс ухаалаг төрийн бодлогод нийцүүлэх чиглэлээр үйл ажиллагаа явуулж ирлээ гэдгийг аймгийн засаг даргын хамгийн газрын дарга хэлж байна. Энэ хүрээнд хийсэн ажлынхаа үр дүн өнөөдрийн эрдэм шинжилгээний хурлаар тайлагнаж оролцогчдоор хилэлцүүлэх тэдний санал бодлыг сонсон цаашдын үйл ажиллагаанда тусганд хэрэгжүүлж ажиллах болно гэдгийг хэлж байна. Хурлд олдсон хүмүүсийн санал бодлыг сонсож цаашдаа анхан шатны нэгжлэр, сум дээр, баг дээр, байгууллагууд дээр энэ том төрийн ухаалаг төрийн бодлогыг хэрэгжүүлж ажиллах нь юун чиглэх вэ гэдэг юм дүгнэлтүүдийг гаргаж ажиллахаар ажиллаж байна. Тэгэхээр эрдэм шинжилгээний хурал хийж байгааг нь онцлог өгөхөөр ер нь удирдлагын төвшөндөө энэ зохион байгуулж байгаа ажил нь анхан шатны нэгжлэр хүрч байна уу? Иргэдэд хүрч байна уу? Энийн үр дүн нь яаж гарч байна гэдгийг шүүн тугаан ярилцаж байгаа бас онцлог байна. Тэгэхээр энэ хурлаараа бид нэр бас аймаг орнуудтай хийж байгаа онцлог. Ялангуяа энэ Германы хамт ажиллаж нийгэмлэг Орон нутгийн тогтвортой хөгжлийн институтаас манай аймагт хэрэгжүүлж байгаа төслийн хүрээнд энэ хурлын зохион байгуулж бид бүхний ажил дэмжлэг үзүүлж байгаад баяртай байна. Бүх сум, бүх баг, бүх байгууллагуудад бол чиглэл өгсөн ажиллаж байна. Тэгэхээр энд бол хийгдэж байгаа томоохон ажил юу вэ гэхээр ер нь төрийн үйлчлэгээний байгууллагууд, төрийн байгууллагууд бол төрийн үйлчлэгийг иргэдэд түргэн шуурхай хүргэх, аливаах нээлттэй байх, төрийн үйлчлэгийг иргэдэд хүргэхдээ төрийн бүх албан хаагчид бүтээрээ одоо хамтарч оролцдог. Энэ үйлчлэгийг хүргэхийн тулд иргэд бас өөрсдөө санаачтай оролцдог. Иргэдийн оролцоог аливаах нэмэгдүүлдэг. Тэрийн ямарваа нэгэн шийдвэр гарах төвшөндөө иргэдийн оролцоог нэмэгдүүлдэг зэрэг ийм чухал ажлууд байж байгаа. Тэгэхээр манайх энэ том төрөөс ухаалаг төрийн бодлогын хүрээнд бүх төсөл байгууллагуудын одоо аж ахуй татан болгосон нэгэсэндээ малыг нь одоо зарж өгөх хэсэн. Яг тэгвэл тэр бол худалдаа авах хэрэгтэй байх ёстой. Тэгм аж ахуйн ажил эрхлэхээс зайлсхийх ёстой. Дээр нь бол төрийн Санхүүгийн болон үйл ажиллагааны элтүүд байдлыг эрхэмж ажиллаж байгаа. Санхүүгийн элтүүд байдлыг бий болгохын тулд шилэн хаалаас хөтөлбөрийг бид нэр анх ажил авсан үеэс хэрэгжүүлээд үр дүнтэй хэрэгжиж байна. Шилэн хаалаас хөтөлбөр маань одоо нэг сарын нэгнээс шилэн данс хууль гэдгийг хэрэгжиж эхлэхэд байна. Гэхмэчлэнгийн ийм бид бүхний санаачилсан ажлын үр дүн одоо энэ том төрөс ухаал төрийн бодлогод нийсэж байгаа учраас энэ ажлаа энэ бодлогото уялдуулаад аймаг өрнөлтөд тодорхой зөвлөлт болгон дэвшүүлээд ажиллаж байгаагаар онцлог байна. Тус эрдэм шинжилгээний хуралд аймгийн засаг дарга цэнцүрэн Ихнайд Увс 2002 хөтөлбөрөөр танилцууллаа. Тэрээр аймгуудын өрсөлдөх чадрын тайлангаар Увс аймаг улстай 10 дугаар байранд байна. Гэхдээ энэ бол голлох үзүүлэлт биш. Бидэнд энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхэд олон боломж байгаа. Манай аймгийн өмнө төмөр зам уул урхаа хөгжсөн аймгууд орсон байгаа. Бид өрсөлдөх чадвараараа илүү хөгжихийн тулд энэ хөтөлбөр зохих үр дүн өгөх болно гэж хэллээ. За энэ дотроос хамгийн бид нар сайн үзүүлэлтүүдийг харж болно. Монгол улсад эрдэмтийн тоогоор Увс аймаг 1-р байранд ордог. Хүн амын цэвэр өсөлтөөр 2-р байранд, хадгаламжийн хэмжээгээр 2-р байранд, нэг күнд ногдох хадгаламжаараа 4-р байранд, бизнесийн үр ашгаараа 4-р байранд, ажлын хүчний оролцооны түвшингээр 5-р байранд, шинээр бий болгосон ажлын байраараа 5-р байранд, бизнесийн үнэлэмжээр 6-р байранд, дэд үтсэн хөгжлөөр 6-р байранд, Тараасан талбай хураасан ургацын хэмжээгээр 8-р байранд болж байгаа. Увс аймаг боловсролын төвшнгээр боловсролын үйлчлэгээ боловсролын үйл ажиллагаагаараа Монгол улсад 2-р байранд явдаг. Энэ үзүүлэлтүүдийг харахад Увс аймаг Ихнайд хөтөлбөрийг хэрэгжүүлэх засаглын үр дүнтэй үйл ажиллагааг зөв амжилттай хэрэгжүүлж чадах юм бол өрсөлдөх чадвараараа бид нэлээд боломжийн төвшнд байна гэж харагдаж байна. Ихнайд хөтөлбөрийг хэрэгжүүлснээр
Надаачгүй салбараас хамааралтай тэр хамаарлыг багсгаж аль болох үйлдвэрлэл салбарыг нэмэгдүүлэх ийм бодлогыг барьж байгаа. Ер нь 2020 оны төгсгөл гэхэд надаачгүй салбарын хамаарлалтаа юу хөдөөчгүй салбараас хамаарлалтаа энэ хамаарлаг бол нэлээд бууруулна гэдэг тооцож байгаа. За гол нэрийн бүтээгдэхүүн хөдөөчгүй Бохтодын зах зээл бүхэр хоньны махыг нийлүүлэгч махны үйлдвэрлэлийн загвар аймаг болно. Энэ бололцоо бидэнд байгаа. Орон нутгийн тогтвортой хөгжлийн хувьд манай аймагт жилийн өмнөөс төрийн албан хаагчдаг чадварчлуулах төсөл хөтөлбөр дээр ажиллаж Орон нутгийн тогтвортой хөгжлийн институтын хувьд манай аймагт жилийн өмнөөс төрийн албан хаагчдаг чадварчлуулах төсөл хөтөлбөр дээр хамтран ажиллаж байгаа. Орон нутгийн төрийн албан хаагч төрийн байгууллагыг юун төрөнд чадварчлуулах шаардлагатай учраас энэ хүрээнд бид үйл ажиллагаагаа чиглүүлж төрийн албан хаагчдад чадварчлуулах сургалтуудыг аймагуудад төлхөө зохион байгуулдаг гэж тус институтын доктор профессор Бурмаа ярьж байна. Тэрээр өнөөдөр эрдэм шинжилгээний хурлд том төрөөс ухаалаг төрлөө бодлогын хүрээнд анхаарах зарим асуудлууд сэдвэр илтгэл тавьсан юм а. За өчигдөр бид нар одоо Ус аймагт ирээд ер нь гудамжаар ингээд явж хахад энэ замын гэрэлтүүлэлтийг энэ тийм ээ дид бүтцийн асуудал ямар хэм хийж байна гэдэг энэ сайхан сэтгэл төрж байна. Ингээд зэрэг бас мэдээж аймгийн хувьд гэвэл одоо их найд 2020 хөтөлбөрийг одоо стратегийн хүрээнд зохион байгуулсан одоо боловсруулаад судалгааны баг ажилуулад хийсэн байна. Одоо тодорхой хэмжээгээр хаана очих вэ гэдэг зорилгоо ерөнхийдөө гаргахчаа тэгэхээр яаж тэндээ очих вэ гэдэг энэ замаа тодорхойлох хэрэгтэй. Маш их зүйл хийсэн байна. Одоо хамгийн гол нь хэрэгжүүлэх хэрэгжүүлэлтэндээ хяналт тавих, хэмжих энэ асуудал чухал байна. Зэрэг ер нь бол бид ойлгох хэрэгтэй л дээ. Ер нь янз бүрийн орнуудын туршлага судалж байна. А гэхдээ энэ чинь бас улс орны онцлог гэж байгаа. Мэдээж одоо нэг хэмжээсийн хэмжээстэй хувцс бүх хүн таарахгүй шүү дээ. Тэгэхээр зэрэг хэмжээстэй тэр хувцсыг бид өөрсдөө тааруулахын тулд бид нар л өөрсдөө мэрих хэрэгтэй. А нэгдүгээрт хоёрдугаарт хамгийн гол чухал асуудал бол стратегийн урт хугацааны төлөвлөлт юм а гэдэг хэлмээр байна. А энэ асуудал дээр бол уус аймаг ойлгоцсон байна. Үнэхээр стратегийн урт хугацааны төлөвлөлтөд гаргаад ирлээ. Өөр хэлэх юм бол нэг сонгуулийн огдаал нэг нам гарч ирээл одоо ингээд удирдлагын солигдоод ахаал нэг шин төлөвлөгөө гараад авахш урт хугацааны зорилт төлөвлөгөө гаргачих юм бол ямар ч нам хинч гарч ирсэн тэр төлөвлөгөө бариад жоох юм бол энэ үнэхээр одоо удаан хугацааны хувьд одоо билэх ёстой гэж ийм асуудал байна. За нөгөө талаас ихэр мэдээж стратеги төлөвлөгөө гаргачихсангууд энэ асуудал маань одоо зэгсрээд явж байгаа юм бишээ. Эний чинь цаад хэрэгжүүлэх, үе шатаа хэрэгжүүлэх маш их асуудлууд байж байгаа. Нин тэргүнд бид хамгийн чухал асуудал хэрэгжүүлэх асуудал юу вэ гэдгийг тодорхойлох хэрэгтэй. Чухал асуудлаас эрэмдэл хэрэгтэй. За ингээ эрэмдлснийхээ дараагаар энэ асуудлаа яаж хэрэгжүүлэх вэ? Ямар аргаар хэрэгжүүлэх вэ? Хэнийг оролцуулах вэ? Ямар төхөөрөмж төсөв гаргах вэ гэдгийг асуудлаа бодох хэрэгтэй. Өнөөдөр бид нар сайхан төлөвлөгөө ярьж байна. Одоо мэдээж сайхан. Гэхдээ эн чинь нөгөө санхүүгийн их үүсвэр гэдэг чинь өөр хязгаарлагдмал, нөөц байдлын хязгаарлагдмал. Энэ тал дээр бас ухаалаг зохицуулт хийх хэрэгтэй. Ухаалаг дүрм журам гарах хэрэгтэй. За үүний тулд мэдээж одоо орон нутгийн иргэд өн дээр маш сайн оролцох хэрэгтэй. Иргэдийн одоо иргэдээс бид бас тодорхой хэмжээ одоо ухаалаг иргэд гэж байна. Ягаад гэхээр би ухаалаг төрийн бодлого ярьж байгаа учраас хүмүүсийг иргэдээ сонсох хэрэгтэй. За иргэдээс магадгүй энэ төрийн одоо байгуултад ажиллаад энд байхгүй мэдээ иргэдээ сонсч байна. Иргэдэл гаргаж ирнэ. Тэгжээж төрийн байгууллага төр иргэд гэсэн итгэл бий болно. Тэгэхээр зэрэг итгэлтэй суралж яаж бид хөвчих хэвээр. Тэрээр том төрөөс ухаалаг төрд шилжих асуудал бол өнөөдөр яриад маргааш болчих асуудал биш юм аа. Энэ бол үйл ажиллагаа, процесс, урт хугацааны үйл явц байх ёстой гэдгийг хэлж байна. Тиймээс улс үртэй судалгаа урт хугацааны стратегийн бодол чухал гэдгийг онцлсан юм аа. Экспорт төр гэрээ хийгээд Дэлхийн хөтөлбөрийг сонгогдож байгаа зөвчтэй баярлалаа. Дараагийн мэдээ хүргэе. Орон нутгийн хөгжлийн сангийн мөнгө бий босноор аймаг болон сумдын хөгжлийн хувьд ихээхэн түлхэц болж байгааг ихсрүүлжүүлж хэлж байна. Сүүлийн 3 жилээс харахад аймгийн хэмжээ 40-д тэрбум төгрөгийг орон нутгийн хөгжлийн сангийн их үүсвэрээр олгож энэ хэмжээний бүтээн байгуулалт хийгдэж байгааг юм. Орон нутгийн хөгжлийн сангийн мөнгөний 60% нь сумдын хол ойрын зай хөгжлийн индексээс шалтгаалаад сумдад хуваарлагддаг байна. Үлдсэн 40% нь аймагт үлдэж иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хийгдэх бүтээн байгуулалтуудаа оруулан шийдвэрлэдэг гэж байна. Энэ хүрээнд аймгийн засаг дарганы хамгийн газраас энэ 7 оногт бүх сумаар жилийн мониторинг хийгээд ирсэн байна. Байдал ямар байгаа талаар бид хөгжлийн бодлогын хилцээс тодруулсан юм а.
Дэлхийн хөдөө сумд бол энэ орон нутгийн хөгжлийн сангийн ажил бол боломжийн хэмжээнд хийгдсэн байна. Аймгийн дүнгээр ч гэсэн одоо биелт бол их хайцсан уу сайн байгаа. Гагцхүү одоо нөгөө хийсэн ажилд нь бид мөнгөө бүрэн өгч чадахгүй ийм бэрхшээл бол байгаа. Тэр бол нөгөө ажлыг хийгээд гүйцэтгээд улсын өмнө төлөөлөлд өгсөн усууд бол бид уг нь бол тэр дур мөнгөний саад өгч явах хэрэгтэй. Тэгээд гүйцэтгч нар бол янз бүрийн аргаар арилжааны банкнаас зээл аваад ингээд янз бүрийн арга хийцсэн байгаа шүү дээ. Тийм учраас бид тэр гүйцэтгч нарыг одоо хохирохгүйгээр банкны зээлийн өрөнд нь одоо удаан байлгахгүйгээр хариулах хэрэг өгөх шаардлагатай гэж байна. Зөвхөн ерөнхий ажлын хувьд бол бид сая явж явахд бол их боломжийн хийгдсэн. Энэ нь одоо хөрөнгө ихүүсэр байвал сумууд бол тодорхой ажиллаа. Нөгөө л одоо ард иргэдээс авсан санал, нөгөө иргэний дагуул одоо сумын төвшөнд бол хөөлжсэн байх шүү дээ. Ийм ийм ажлыг хийх болцоотой. Аймгийн төвшөндөө бол ийм ийм ажил хийх болцоотой. Яг тэр төвшөндөө хийсэн ажлууд бол эргээд харахад бол бас боломжийн хэмжээнд хийгдсэн. Ялангуяа сумдын тогтчлтын ажил бол энэ жил 10 сумд хийгдсэн байна. Шинэ сум төслгээд шинжлэх ухааны газрын одоо хүрээнд батлагдсан аймаг улсын хэмжээгээр нэг аймагт бол нэг сумыг бол шинжлэх ухааны төсөл амар. Манай аймаг Тэс сум амар гэсэн. Энэ ажил бол бас шүүмс үйлчлийн ажлын хийгдээд одоо төгсгөн шатанд орж байна. Мөн энэ мөнгөнийхэн хүрээнд Тэс сумын тамгын газар нутгийн захиргааны урдынг барьж байгаа. Энэ цааш та тань өнтер гээд явж байгаа. Зүгээр би зүгээр сая явсан 3 сумдаа аж гэж яхад бол одоо сумын төв дээр хийх ялангуяа төрийн байгууллагуудын барилга байгууламжийн засвар тогтчлэлт улсын төсвөрч хийгдсэн байна. Уран төвчлийн сангаар шигдсэн байна. Уламжийн хэмжээнд болчихсон. Одоо хүмүүс бол одоо төрийн ялангуяа төрийн албан хаагчд бол ажиллах шаардлагатай байна. Тэр шилэн одоо халаасныхаа тэр хөтөлбөрийн улам одоо ил тодуулгаад аль болох одоо асуудал чирэгдэл гарахгүйгээр төрийн үйлчлэгийг бол иргэд хөрөх тал дээр бол онцгой анхаарах шаардлагатай. За дээр нь цаашд бол энэ орон нутгийн сумын орон нутгийн үйлчлийн сангийн мөнгөийг бол бас арай өөр бүтээлч юмд зарах. Одоо ингээд олон жил яваад ирэхлээр чинь нөгөө барилга байшингуу чинь тодорхой хугацааны дараа ирэх засагдах ёстой шүү дээ. Жил болгон засаад байх гэж байхгүй шүү дээ. Нэг байрлал. Тийм учраас одоо тэр хугацаанд хийх ёстой юм чанартай хийх ёстой. Тэгээд дараагийн одоо жилийнхээ мөнгө бол арай өөр бүтээлч. Одоо өөрөөр хэлбэл хөгжилд одоо ямар нэгэн тэр сумын хөгжилд юу хөрөхээр байна. Тэр бүтээлч юмд нь одоо жижиг дунд үйлдэл тодорхой нэг үйлдвэр, тодорхой ажлын байр бий болгох, тодорхой бүтээгдэхүүн үйлдвэрлэх ийм үйлдвэр байгуулахад нь зарах ч гэдэг юм уу. Тэр юун дээр нь бол хуулийн залт нэр байга жижиг дунд үйлдвэр дэмжих. Маягаар одоо арай өөр одоо асуудал руу хандах хэрэгтэй. Одоо багийн төвүүдээс садуусчлаа. Тэр их шин жид болгон барихгүй. А тэгэхээр одоо бол цаашд юунд тэр иргэд төрийн үйлчлэг хөрөхөд юу саад болоод байна? Тэр багийн эмчил унаатай байна уу, унаагүй байна уу? Багийн засаг нь унаатай байна уу, унаагүй байна уу гэдэг. Тэгээд өшөө цаана багийн иргэдийн нийтийн урлыг бэхжүүлэх. За бусад одоо хөгжлийг бий болох ямар асуудал байна? Тэрийг одоо иргэдтэйгээ сайн шүүрхэ яриад тэр асуудлууд дээр анхаарах хэрэгтэй байна гэж ингэж бодчих. Орон нутгийн хөгжлийн сангийн болон сум хөгжүүлэх сангийн мөнгөөр хийх ёстой зүйлээсээ гажуудуулсан тохиолдол зарим сумдад гарсан юм а. Энэ байдлыг давтахгүй тулд юуг цаашид анхаарч ажиллах вэ гэдэгээр сумдын засаг дарга нарын байр суурийг сонссон юм а. За 2014 онд бол манай сумын хувьд бол битэм байгуулалтын ажил нэлээ хийгдсэн. Энд бол усын төсвийн хөрөнгөөр 700 сая төгрөгөөр хар замаас 6 км замыг бол хайрхан замыг бол сагал сумын нотгоор тавьсан байгаа. Тэрний 1 км замыг бид нэр орон нутгийн хөгжлийн сангаар сангуужуулж 1 км замыг бол эрхжил асфальт хөдөлгөөнтэй зам болгохоор шийдвэрлээд мөнгө төргийн шийдвэрлээ явуулж байгаа. Энэ жил жоохон зам нөрөөтэй бид нэр хийж чадаагүй эрхжилээс хавар асуудал тэрийг бол гинэ. Орон нутгийн хөгжлийн сангаар зэтгэлд гүрэлэн байгуулаад 45 сая төгрөгийн зэтгэлд гүрэлэн байгуулна ажилтнаар уулсан байгаа. Мөн өвсний фонд бэлдсэн байгаа. Орон нутгийн хөгжлийн санг мангаар өвсний фондын нөөцийн эсгэлад үлдсэн байгаа. Мөн сургуулийн дотор байрны сургуулийн заалны сарлыг шинжилж ашиглалтанд оруулсан байгаа. Гэхдээ ч одоо ажлуудыг бол хийгээд явцгааж байна. Бас мен улсын төсвийн хөрөнгөөр эхийн амар ухаарыг шинээр барьж тэрийг бол бид нэр өөрсдийн хүчээр тогтжуулаад одоо үйл ажиллагаа жигд кэви өгч байгаа. Тэгэхээр одоо бас танаас өмнө бас нэг иргэн одоо нөгөө сум хөгжүүлэх зэлийг аваад тухайн мөнгөөрөө тэр хийх ажлаа хийгээгүй нэг зөрчил гарсан байгаа. Тэгэхээр энэ алдааг давтуулахгүй тулд та яаж ажиллах вэ? Тэр хүнд одоо тийм хүмүүс одоо тагчд гарахгүй байх талаар гэсэн үг шүү дээ. Тэр хүмүүдээ одоо жишээ нь ямар арга хэмжээ авсан бэ? Орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр бол тэг юу бэлгээр төсөл шалгуулж бид нэг
бүлэгт хогийг янзлах тийм төсөл өгсөн өгсөн. Тухайн гүм нь одоо 2 сар гаруй тухайн ажлаа хийж дуусгаагаа сая бид нэр өнгөрсөн 7 хоногт нөгөө хүнтэй уулзаад бас энэ замд тавьсан компанитай компанийхаа жолоо шартаа уулзаад энэ дараагийн 7 хоногаас хогийг бол цэвэрлж өөр одоо очиж отоалдж янзлахаар бид нэр тохиролцоод одоохон тийм тохиролцоод гэрээд ажиллаж байна. Тэгэхээр хов цомд үйлчлэлд хэрэг хангагдсан бэ? Ер нь үйлчлэлд хэр өнтэй болохоор байна? За, манай сум бол ерөнхийдөө бол бас манай аймгийн хэмжээнд бол ерөнхийдөө 7 сумд бол хоцогддог. За, үйлчлэлийн бэлтгэл бол манай малчид бол нэлээд сайн хангагдсан байж байгаа. Энэ жилийн үед бол бас бид нар бол өс нөөцийнхаа дэжлийг сумын хэмжээнд бол 100 гаруй тонн өсийг бол яг сумын нөөцт бол бэлтгэсэн. За, малчид бол хувийнхаа хэмжээнд бол өс нөөцийнхаа бэлтгэлээ бэлтэж хашаа ороогаа янз дээр үйлчлэлийн бэлтгэлэг бол ер нь сайн гсэн байна. Төрийн бол нормтын хөгжлийн сангаарууд өнгөрсөн хугацаанд танад ямар ямар бүтээн байгуулалт хийгдсэн бэ? Одоо энэ ажил юу нэр амжилттай явж байна танад? За, нормтын хөгжлийн сангаар бол манад чинь 14 онд 301 сая төгрөг батлагдсан бэ. А эндээс бол манад яг одоо 189 сая төгрөг бол ирсэн. Яг олгогдсон мөнгө бол за тэгээд нийт олгох төсвийнхаа нэг 62% бол явж байгаа. Гэхдээ бол манай орон нутгийн хөгжлийн сангаараа нэг 21 ажил төлөвлөсөн. За, 21 ажил төлөвлөснийхээ бол бид нар бол нэг 12 ажлыг нь 100% одоо гүйцэтгэсэн явж байгаа. Сэлгэд ямар ямар томоохон бүтээн байгуулалт. За, томоохон бүтээн байгуулалт бол хүүхдүүдийн чөлөө цагийг өнгөрүүлэхний 40 сая төгрөгийн төсөвтэй хүүхдийн тоглоомын талбай болоо шинээр бий болгосон байж байгаа. За, дээрэс нь манай сумын төв бас иргэдийн сумын иргэд маань өсөж байгаа толгойдоогоор бас сумын нэмэлтийн дистанц барьж сумын төлөвлөлтийг бол бас сайжруулахад бол нэлээд 40 сая төгрөгийн нэмэлтийн дистанцыг 0.4 шуурдаг юм бол бас өргөтөл хийсэн байж байгаа. За, тэгэхээр одоо энэ хөрөнгөөр хийж байгаа ажлуудад одоо их хэрэг хэмжээ тавьдаг бай. Тэгэхээр одоо бас танаа сум дээр 2 иргэн, за нэг нас нь нэтлэл хийнгээд 10 сая, нөгөө төгтөн царгас тариалгад 7 сая төгрөг авсан боловч үйл ажиллагаа хийгээгүй гэж дүнэлт гарсан байсан. Тэгэхээр энэ хүмүүстээ ямар арга хэмжээ авчих, цаашид ямар анхааруулга өгч ажиллаж чинь, цаашид ийм хөө байдал татахгүй байх талаас ямар хяналт тавьж ажиллаж байгаа чинь. За, орон нутгийн хөгжлийн сангаар бол ерөнхийдөө бол хийдэг ажлууд нь бол байнга хяналтаа тавиа өгч байгаа. За, сум хөгжүүлэх сангийн зээлэр бол ерөнхийдөө иргэд бол бид нар бас анх бол юугүйгээр доод хязгааргүйгээр зүгээр 1 сая төгрөг байсан ч 2 сая төгрөг байсан ч өгөөд ингэ явдаг байсан. Энэ бол бас үрт юм та 1 сая төгрөг аваад нөхөх нь амдирдлахыг хэрэгцээ зарцуулчдаг төслийн хэрэгч боломжгүй. Бид нар бол дахиад хурлаар батлуулж дээд хязгаарыг нэмэгдүүлж бүр 25 сая хүртэл бол олох гэх юм. Инснээр бол бас мэдээж яг эдийн засгийн үр ашигтай яг бодит төсөл хэрэгжүүлэх боломжтой гэдэг ийм угаар хэрэгжүүлж байгаа. За, манай сүмд яг сум хөгжүүлсэн гин зээлэр бол тэр хоёр хүний царгас дээр айлхгүй бол мэдээ шүүхийн шатан дээр ойцсан шүүхээрээ дахиж яригдчих. Бас хэрэгжүүлэхгүй байгаа юм дараа гэрээ хийж олгож байгаа. Гэрээнийхээ заалтууд нь байж байгаа. Мэдээж гэрээнд тусгагдсан заалтуудаас зөрчсөн тохиолдолд эргээд буцаад төслийг татах арга хэмжээ авна гэсэн заалт өгсөн. Энэ залтынхаа хүрээнд бол мэдээж шүүхтэр бол очисан байж байгаа. Шүүхтэр очиод дахиад буцааж нөгөө иргэний хүсэлтээр дахиад хугацаа сонгосно. Энэ хугацаанд бол яаж хэрэгжүүлэх? Гих мэдчилгээр бол яг төслийнхаа юунд бол арга хэмжээ авьж байгаа. Урд нь бол арга хэмжээ авахдгүй байсан учраас бол иргэд аваад идэл бол болчт юм байна гэдэг ийм байдлаар бол хамтдаг гэсэн бол бас арайгаа. Энэ жил бол иргэд малчид ахмад насдангууд маш сайхан ам сайтай байна. Одоо хүртэл малын газар бол амны унттай. А, цас ураагүй. Хавар яах бол гэснэ жахан энэ зүйл жасаж байна. Тэгтээ ирж байгаа цаг учраас болно яах вэ? Тэгэхээр өнгөрсөн хугацаанд те төрийн болон орон нутгийн хүртэл сангаа мөнгөөр тариалан сумд ямар ямар томоохон бүтээн байгуулалт хийв те. А, цаашдаа хийхээр ямар ямар ажлууд төлөвлөж ажиллаж байна та? Хэр үр дүнтэй вэ гэж бодож байна? Сая энэ хамгийн үр дүнтэй юм энэ л байна л да. Ягаад гэхдээ зэрэг иргэдэг өөртөөс нь одоо асууж ажи саналыг авчиж хэлцүүлж байж багаараа хурлаараа иргэдээсээ хэлцүүлж ажил хийдэг учраас хамгийн үр дүнтэй нь энэ одоо болж гарч байна. Гэхдээ сумын төвд бол маш томоохон томоохон ажлууд хийх гэж байгаа. Бид нар сумынхаа төвийнхаа замын шийдлийг одоо олж чадлаа, хийж чадлаа. Хогносоо салаад хог байсан газараа ойжуулт хийж байгаа. Аша татаад мод суулгаад одоо ингэ ойжултууд хийж байгаа. Бүтээн байгуулалтын ажил бол нуган байгууламжиг бол маш сайн хийсэн.
нийтэд халалтын асуудал шийдэгч байгаа. Ажлын гүйцэтгэл бол одоо нэг 40% та явж байна. Улсын төсвийн хөрөнгөөр бол 640 гүйцэтгэл хичээлийн байр баригдаад одоо 3 давхар хичээлийн байр баригдаад одоо ажлын гүйцэтгэл 70% тавьж байгаа. Жишээтэйгээр тулгамдж байгаа асуудал ер нь тулгамдж байгаа асуудал бол ер нь малын хулгана асуудал ер малчдыг бол амар тайван аж турх амьдрахад бол бас нөлөөлөд байна. Энд дэр жоохон тулгамд байна. Гэхдээ аймгийн одоо цагдаагийн байгууллагаас орон нутгаас бид бас нилээд хүч тавьж ажиллаж байгаа л да. Нилээд багссан. Намар бол хаврт намарт морин эргүүл гаргадаг болсон. Цагдаа нарыг хөдөө томилтар ажилуулдаг болсон. Тэгээд бас багсаж байгаа. Гэв бол ч юм дуусахгүй байна. Жилийн мониторингоор явсан баг дүнгээ нэгтгэхэд аймгийн хурлаар танилцуулна гэж байна. Энэ үеэр ямар ямар сум орон нутгийн хөгжлийн болоод сум хөгжүүлэх сангийн мөнгөний асуудалд цаашдаа анхаарах шаардлагатай байна вэ гэдгийг хэлэлцэн сумын засаг дарга нарт үүргөвч ажиллана гэлээ. Техник технологи хурдтай хөгжиж байгаа энэ үед дэлхийн жишгтээ хөл нийлүүлэн алхаж иргэдийн цаг завыг хэмнэх зорилгоор байгууллагууд шинэ шинэлэг үйлчлэгийг нэвтрүүлсээр байна. Үүний нэг жишээ бол нийгмийн даатгалын хилтэс төрийн банктай хамтран нийгмийн даатгалын онлайн нийгмийн даатгалаа онлайнаар төлөх боломжийг иргэдэд олгож ирсэн байна. Монгол техник технологийн хурдтай хөгжлийн банкны салбар мандал нэвтрүүлж байна. Үүний нэгэн хаан банк, төрийн банк нийгмийн даатгалын ерөнхий газартаа хамтран гаргасан онлайнаар даатгалаа төлөх үйлчлэг юм а. Энэ үйлчлэгийг иргэд өөрийн ухаалаг гар утсандаа хаан болон төрийн банкны аппликейшнийг суулгаснаар авах боломж бүрдэх юм а. Үйлчлэгийн хамрагдсанаар сайн дурын болон эрүүл мэндийн даатгалын төлбөр тооцоог хаанаас ч хийх боломжтой болсон байна. Бид хаан банк, төрийн банктай хамтран ажиллах гэрээ байгуулж цахим банкар тавигтай харьцуулсандаа бас болсон гэдэг мэдээллийг өнөөдөр хүргэх гэж байна. Энэ цахим банкар сайн дурын даатгал болон эрүүл мэндийн даатгалыг энэ төлөв тооцоогоо интернет банк болон төрийн банк, хаан банкны аппликейшнийг өөрийнхөө ухаалаг утсанд суулгаснараа та бүхэнд төлбөр тооцоогоо шуурха ахих ийм боломж бүрдэж байгаа маа. Энэ боломжийг бид ашиглаж өөрийнхөө цаг хугацааг хэмнэж хамтран ажиллах хэрэгтэй байна гэдгийг иргэд даатгалцдаа үүдээ өнөөдрийн мэдээллээрээ хөргөж байна. Ингээд арилцагч гол банк болох Хаан банк, Төрийн банкны удирдлагуудад үгээ бүё. Хаан банк цалин тэтгүүр нийгмийн аламжийн мөнгө олгох зэргээр улс орны төлбөр тооцооны өлөмч хэсгийг дангаар гүйцэтгдэг. Үүний үр дүнд Улаанбаатар аймаг Томоохон сумын төвөөс суурин газарт ATM-ны хамгийн өргөн сүлжээг бүрдүүлж харилцагч олон альж салбар тооцооноос бод цагийн горимд авахулж интернет, мобайл, SMS банк гэх зэрэг цахим банкны ижбүр нүүлчлэгийг амжилттай нэвтрүүлэн ажиллаж байна. Энэ ажлаа улам өргөтгөх нийгмийн даатгалын хилцтэй хамтран ажиллаж иргэдийн итгэлийг хүлээсээр байгаа юм а. За, банкны үйлчлэгээ ер нь лангуунаас гарч цахим хэлбэрээр нэлээд сайн хөгжиж байгаа. Энтэй холбогдуулаад бас өнгөрсөн ер нь ухаалаг утас нэлийн их олон хүн бүхэн барьдаг болчихсон. Тэгэхээр ухаалаг утас дээр нь ухаалаг банк гэдэг шинэ аппликейшн суугаад хүмүүс тэр ухаалаг банкаараа банкны байршлыг мэдэх, цагийн хуваарийг мэдэх, банк хооронд болон хаан банкны дотоод гүйлгээ хийх, зээл хадгаламжийн тооцооллыг хийж сурах, бас хувийн санхүүгээ хянах гэх мэтлэнгийн маш олон үйлдэлүүдийг өөрсдөө хийдэг, өөрөө өөртөө банкер болдог болсон. Тэгээд энэтэй холбогдуулаад бас банкны үйлчлэгийг цахимжийн хажуугаар төрийн байгууллагын үйлчлэгээ бас маш сайн цахимжиж байгааг та нар мэдж байгаа бах. Яан түр иргэний лавлгаа бүртгэлүүд бол бүгд цахимжтсан. Тэгэхээр өнөөдөр бид нар нийгмийн даатгалын хилцтэй, нийгмийн даатгалын ерөнхий газартай хамтраад бас энэ цахим үйлчлэгийг нэвтрүүлж байна. Энд болохоор сайн дурын даатгал болон эрүүл мэндийн даатгалыг заавал одоо нийгмийн даатгал дээр буюу банкн дээр хүрэлцэн ирэхгүйгээр тэр аппликейшн шинэ аппликейшнийг суулгахснараа төлбөр тооцоогоо хийчих боломжтой болж байгаа. Ийм хамтын ажиллагааг бид нөөдөр хамтарч шийдвэрлэж байгаадаа баяртай байна. Тэгээд ерөнхийдөө хүн бүхний өөр өөртөө бас банкер болоход нь цаг заваа хэмнэх, тэгээ цаг заваа хэмнэж бас очор дараал загсахгүй байх, бас санхүүгийн мэдээллийн нууцлал, бас өөрийнх нь нэр хүндийн бас баталгаа болсон энэ цахим банкны үйлчлэгэнд бүх хүмүүс сайн нэг дээрээ энтэй холбогдуулаад хаан банкнд 12 сарын 30 хүртэл цахим банкны аян явагдаж байгаа. Энэ аяны хүрээнд олон үйлчлэгчнүүдийн шимтгэл тэгэлсэн.
бас үүшгэ шимтгэлээс чөлөөлсөн юм аян явагдаж байгаа. Энд аяндаа идэвхтэй оролцохыг усчудаас сорьж байна. Төрийн банк нийгмийн даатгал ерөнхий газартай хамтран сайн дурын даатгал, эрүүл мэндийн даатгал, давлгаа, үйлчлэгээний хурамчийг төрийн банкны интернет банкны үйлчлэгийг ашиглан шууд төлөх боломжийг олгож байгаа. Өөрөөр хэлбэл төрийн банкнаас төлсөн нийгмийн даатгалын төлбөрүүд нийгмийн даатгалын байгууллагад шууд илгээгдэж, иргэд харьяа нийгмийн даатгалын хилцтэй очилгүйгээр нийгмийн даатгалын үйлчлэгээ авах боломжтой юм. За манай төрийн банк бол 100% төрийн өмчийн банк. Манай төрийн өмчийнхөө хувьд бол төрийн өмчийн одоо төрийн байгууллагуудтай бол хамтран ажилладаг. Энэ дотор хөдөлмөрийн эзэс нийгмийн даатгал, нийгмийн халамжийн байгууллагуудтай бол өдөр олон жил олон төрлийн үйлчлэгийг иргэдэд хүргэж ингэж үйлчилж ирлээ. За төрийн банк бол сая 11 сарын 1-ээс бол нийгмийн даатгалын газартаа хамтран ажиллах гэрээ байгуулж сайн дурын даатгал болон эрүүл мэндийн даатгалыг ондоо гэлбэрээр одоо төлөх ийм боломжийг бол иргэдэд нээж өгч байгаа юм аа. Тэгээ манайх бол манад бол интернет банк смарт утсаар бол энэ аппликейшнийг суулгаж бол шууд үйлчлэгийг авч болно. Тэгэд манад бол энэ цахим бүтээгдэхүүн бол олон төрлөөрөө байна. Тэрнээс гадна одоо манайх энэ сараас эхлэн оныг дуустал бол хадгаламжийн урамшуулт тайныг бол өрнүүлээд ингээд явж байна. Тэгээ та бүхэн бас өөрсдийн нийгмийн даатгалын төлбөр тооцоогоо манай онлайн сүлжээгээр мөн хадгаламжийн аянд маань идэвхтэй оролцоораа гэж та бүхнээс хүсье. Дараагийн мэдээллийг хүргэе. Манай телевизийн болжин бошгүй нэвтрүүлэгт Улаангом политехник коллежид суралцагчдын тэтгэмжтэй холбоотой гомдол баггүй ирдэг. Энэ талаар холбогдох байгууллагаас тодруулсан мэдээллийг одоо хүргэе. 2014 оны 1-р сарын 1-ээс эхлэн хөдөлмөрийн яам дангаараа мэрэгчлэн ажилтан бэлтгэж эхлэхээр болжээ. Тиймээс мэрэгчлийн сургалт үйлдвэрлэлийн суралцагчдад сар бүр 45 сая төгрөг олгодог байсныг 70 сая төгрөг болгон нэмэгдүүлж, ингэснээр чанаргүй ихтэй сургалт эсвэл норж, чанаргүй боловсрол эзэмшиж төгсөөд ажлын байр олдохгүй байх эрсдлийг багасгах зорилготой гинэ. Энэ тэтгэлгийг сар бүр мэрэгчлийн сургалт үйлдвэрлэлийн төв коллежид суралцж байгаа суралцагчдөр ямар нэгэн шимтгэл төлөхгүйгээр 70 сая төгрөгийг авах ёстой. Тэгвэл зарим суралцагчдын наснд 70 сая бага төгрөг орсон талаар иргэдээс гомдол ирсний дагуу Улаангом политехник коллежийн албаны хүнээс тодруллаа. Манай телевизэн болж байгаа шүү нэвтрүүлгээр одоо яг коллежийн оюутнуудын 70 сая одоо 70 орохгүй 68 сая төгрөг орчин гэсэн эсвэгчүүдээс гомдол санал ирсэн юм аа. Тэгэхээр энэ талаар яг тодорхой тайлбар өгөхгүй юу? За угаасаа хүүхдүүд бол сард 70 сая төгрөг өгөх ёстой. Тэрнээс одоо хичээл цуугаагүй нөхцөлд болохоор мөнгө хасагч орж байгаа л да. Тухайн одоо хичээл цуугаагүй гэхээр тасалсан, өвчтөө, чөлөөтэй гурван төрөл хасагч байгаа. Тэгэд энэ нэг цаг нь болохоор 437 сая төгрөг байгаа. Нэг хүүхдээс хасагч байгаа нэг цагийнх нь. Тэгэд эцэгчүүд болохоор шууд 70 орно л гэж ойлгоод багш байна л да. Тухайн үед манайх болохоор сар болгоны 20-25 сая хооронд угаасаа юу яаж байгаа. Багш нараас ирц авч байгаа сургачтай ирц. Кичээл цуусна суугаагүй гэсэн. Тэр ирцийн дагуугаас манай тооцооны нэгтлэн бодож олгож байгаа тэтгэлэг. Тэгэхээр тэн дээр угаасаа нэг хүн өвчтэй ч чөлөөтэй ч 437 төгрөг хасагтаад тухайн одоо 10 цаг таслалаа гэх чинь 4370 төгрөг хасагч байгааз. Тэр хасагдсан байдлаараа угаасаа файл бэлтгэж хаан бакын төрж байгаа шүү дээ. Тэрийг эцэг эхчүүд ойлгохгүй л байх шиг байна л да. Дээрээс угаасаа нэг батлагдж ирсэн журам байгаа. Тэн дээр чи угаасаа кичээл цуугаагүй нөхцөлд төдөн дөврэг хасаагдсан. Тэрний дагуу л бид нар угаасаа үйл ажиллагаа явуулж байгаа шүү дээ. Суралцагчдын сайн мод суралцах хэсгийн хичээлийн эрсдэлтэй салшгүй холбоотой. Тэгвэл суралцагч бүр сар бүр уцаас олгож байгаа тэтгэлгээ бүр навах, сайн суралцахын тулд хичээлдгүй тасралтгүй суух шаардлагатай болж байгаа юм аа. Дараагийн танилцуулъя. Аймгийн хэмжээнд архи согтууруулах ундаа хэрэглэж үүнээс үүдэлтэй гарах зөрчил ихсээр байна. Тиймээ цагдаагийн газраас сэрэмжлүүлэх үүднээс дараах мэдээлэл хийсэн байна.
Сүүлийн үед арх согтруулах хундаанаас үүдэлтэй гэмт хэрэг нэмэгдэх болсон байна. Үн төлбөртөө цагдаагийн газраас эхний 10 сарын байдлаар амгийн хэмжээнд согтуугаар үүдэлтсэн гэмт хэрэг зөрчлийн талаарх мэдээлэл хийлээ. Энэ оны эхний 10 сарын байдлаар 87 гэмт хэрэг бүртгэсэн 2013 оны мөн үеийг харьцуулахад 3 гэмт хэрэгээр өссөн үзүүлэлтэй нь. Он гарсаар манай аймаг Танха 5 бусдын бие махбодит гэмтэл учруулах хэрэг 16, хулгай 27 бүртгэсэн бол хөдөлгөөний аюулгүй байдлын гэмт хэрэг 39 бүртгэсэн байна. Түүнчлэн булаалт ярим зайлан гэр бүлийн хүчрэх хил ийм хэрэг гарсан мэдээлэл нь. Наймгийн эрүүл мэндийн газрын жолооч хөдөө тоналтаар ажиллаад буцаж ирж явахдаа мөн согтууруулахундаа хэрэгжилчихсэн. Цагдаагийн газрын шалгалтаар илэрч одоо шалгагдж байна. За түнчлэн согтууруулахундаа хэрэгжсэн үедээ тэр өнгөсөл жолооч нийтийн эзэмшлийн одоо хашлага, хашаа, гэрэлтүүлгийн шон, за бусдын одоо дэлгүүр мөргөж зогсон ийм зөрчлөд шалгагдаж шийдвэрлэгдэж байна. Үүнтэй холбоотойгоор ийг энэ архитан цогцолтой тэмцэх тухай хуулинд заасан 21 наснд хүрээгүй буюу цогцолтой хүндээ хэрэгэлсэн хүнд архи цогцолтой хүндээ худалдаалж үйлчилж болохгүй гэсэн заалт. За мөн энэ хуулинд тээврийн хэрэгсэлж олоод жоо хүн цогцолтой хүндээ хэрэгэлсхийг хориглосон байдаг. За цаашлуул замын хөдөлгөөний дүрэм захиргааны хариуцлагын тухай хуулиар мөн хориглосон байдаа. Дээм учраас энэ хориглосон хуулийн заалтуудыг хэрэгжүүлж за тэгээд энэ цогцолтой хүндээ хэтрүүлэн хэрэгж олдож гэмт хэрэг зөрчил толгоцоос үрдсэн сэргэлмээр байна. Түүнчлэн одоо гэр орныхоо хамгийн их зүйлийг ивд шахалаад эхнэрийнхээ одоо өвлийн хувцс хунаар бүх хувцсыг нь гаргаад шатаасан асуудал нь шалгагдаж байна. Тэгээ одоо ер нь улс орны эдийн засгийн хямралтай байгаа энэ мөнгө төгрөг ховор байгаа үед иргэд таахын энэ архи ууж байгаа мөнгөөрөө одоо амьдрал ахуйдаа зарцуулж энэ архи цогцолтой хитрүүлэн хэрэглэхгүй энэ зүү зөвхөстө хэрэглэлийн талаар бас ойлголттой байхыг таахынд сануулж байна. За дараагийн дугаарт энэ тэлэн гүрэн дээр гүрний хашлагыг одоо цаанаас Улаанбаатар руу ирж авсан жолооч одоо автомашинтайгаа мөргөж тухайн хохирч одоо газар дээр нь асуурсан ийм харамсалтай хэрэг гараа шалгаж байна. Тэгээд үүнтэй холбоотойгоор цагдаагийн газраас бол энэ хүү талигачийн ар гэр ахтууд нь бол эмгэнэл илэрхийлж байна. Тэгээд ер нь жолооч нартай анхааруулхад одоо ядарсан, суйлдсан, одоо нойр хөрсөн үедээ энэ замын хөдөлгөөнд оролцохгүй одоо унтж амрах энэ шөнийн цагаар ийм тээвэр юмд явахгүй байдаг юм уу? Ажил амралтаа зохицуулж замын хөдөлгөөнд оролцохгүй бол одоо ийм их харамсалтай хэрэг бас гарч байгаа та бүхнийг анхааруулахыг анхааруулж байна. За төгсгөлдний энэ Оросын холбооны улс Монгол улсын иргэд бол одоо харилцан визгүй зорчдог болсон тоолуудаар бол хилээр орж гарч байгаа Монгол улсын иргэд Оросын холбооны улс Монгол руу орж иж байгаа иргэдийн тоо бол 2-3 дахин өссөн ийм статистик гарч байгаа. Үүнтэй холбоотойгоор одоо ямар ч гэмт хэрэг зөрчил үүлдэгдэж болцгоо. Тийм учраас иргэд таахныг одоо гэмт хэрэгээс үрдсэн зэргэлт хавуулт өгтөн заасан их үргээ биелүүлж ямар нэгэн гэмт хэрэг зөрчлөөс үрдсэн сэргийлж сонор сэрэмжээ дээшлүүлж эд хөрөнгө хадгалж хамгаалах үүргээ биелүүлэх тал дээр анхаарахыг сануулж байна. Тиймээс иргэд арх цогтрол хундаа зохистой хэрэглэж арх зарж борлуулдагц зэгүүд хуулийн хэрэгжүүлэн зөвшөөрлгүйгээр худалдан борлуулахгүй байх, насанд хүрээгүй хүүхдэд архийг худалдахгүй байхыг цагдаагийн газраас анхаарууллаа. Үзэгчтэй хэсэг реклам сурчлагын дараа мэдээллийн хөтөлбөрийн үргэлжлэлийг хүлээн авч үзнэ үү.